Зөвлөгөө нь Монголын талаас хуульцсан яамны төрийн захирааны удирдлагын хэлтсийн дарга зоригт хил хамгаалалт ерөнхий газрын штабын дарга хурандаа гансүх, хил хамгаалтын газрын дарга хурандаа мөнгөнжин нарын төлөөлөл, Орос улмааны улсын талаас Туваагийн дээд хурлын аюулгүй байдал, хилийн асуудлаарх байнгын орооны дарга Бартина Сати, Орос улмааны улсын хизээлийн хэсгийн хилийн бүрэн эрх төлөөлөгч хурандаа Бисечко нар төлөөлөлд оролцсон юм. Мөн Овс Баяулгын завхан зэрэг хилийн аймаг сумдын удирдлага хууль хяналтын байгууллагын төлөөлөл хилийн ангийн захирагч нар оролцож буйгаараа өргөн цар хүрээтэй арга хэмжээ болсон байна. За Ус аймгийн одоо хариуцсан хэсэгт хилийг хамгаалж байгаа бас мөн хилийн бүрэн эрх төлөөлөгч нар хамтарсан одоо зөвлөгөө болж байна. За энэ зөвлөгөөнөөр энэ Ус аймгийн хилийн эсрэг гараад байгаа энэ малын хулгайтай тэмцэх чиглэлийн ажил бол урагшлах гэдэгт бид нар итгэж найдаж байна. Төр засгаас одоо энэ ажлыг бол сайжруулах энэ одоо зөрчлөгийн төргөөс урьдсан сэргийж хэсэг олон олон ажлуудыг төлөвлөсний нэг илэрхийл нь энэ баг. Тэгээд цаашд бол хууль эрх зүйн орчныг сайжруулах Орос улмааны улстай талтай одоо найрсаг харилцаа хамтын ажиллагааг бэхжүүлэх чиглэлийн олон ажлууд төлөвлөгдөөд хэрэгжих юм бол энэ одоо хулгай асуудал бол буурах, дасан зогсох асуудал руу чиглэгдэнэ гэж үзэ. За энэ удаагийн зөвлөгөө нь бас нэг ач холбогдол нь бол ерөөсөө энэ орон нутгийн иргэд, хууль хяналтын байгууллага, засаг захиргаа, за мөн ялгаа авах Орос улмааны улсын тухайн бүгднэр тулсын засаг захиргаа, хууль хяналтын байгууллагууд, ард иргэдийн одоо хамтын ажиллагаа. Энэ одоо гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлийн үйл ажиллагаа улам илүү боломжсон болгоно гэдэгт л одоо чиглэгдсэн ийм одоо том харах хэмжээ болж байгаа. Тэгэхээр ягд одоо Ус аймагт энэ зөвлөгийн зохион байгуулж ихлээр хил амсан малын хулгай дийлэнх үйлдэл одоо Ус аймгийн одоо энэ хилээр явагдсаа. За нөгөөдүгээр бас одоо бусад аймагуудынхаа энэ холбогдох байгууллагын хүмүүсийг энэ өөр завсрахад хамгийн боломжтой одоо төвдөнд байрлаж байгаа учраас Ус аймаг зохион байгуулж байна. За энэ арга хэмжээнд Монгол Улсын ерөнхийлөгч болон Монгол Улсын хууль зүйн сайд бол онцгой ач холбогдол өгч анхаарал хандуулж энэ зөвлөгөөний одоо хамтран зохион байгуулж байна. Тэгээд Орос улмааны улсын одоо зохи байгуулгын төлөөлөгчд болон одоо энэ манай Монгол улсын хил хамгаалах байгууллага цагдаа бусад одоо орон нутгийн удирдлагууд байгууллагууд бүгд хамтран оролцож байгаа юм өргөн бүрэлдэхүүнтэй болж байгаагаар анхудаа болж байгаа. За сайдын хувьд бол ер нь энэ арга үйлдэлүүд дээр ерөөсө тодорхой арга хэмжээ авч цэгт явах цаг нь болсон гэсэн ийм үүрэг даалгавар өгч байгаа. Ягаад гэвэл Орос Монгол улсын харилцаа бол өнөөдөр маш өндөр түвшинд найрсаг хамтаа ажиллагаа хөгжиж байгаа. Хоёр улсын ерөнхийлөгчийн түвшинд ер нь бүхэл түвшинд хамгийн одоо таатай нөхцөл бүрдсэн сайн хөгжиж байна. Гэтэл энэ хил дамнасан хууль ус үйллүүд болон малын хулгай асуудал бол олон жил дамнаад өнөөг хүртэл бас бүрэн шийдэгдэхгүй үргэлжлээд байна. Тийм учраас манай хамтаа ажиллагаанд бас нэг юм хар тол болж байгаа энэ үйл явдлыг тасан зогсоох бүргийн сайдаас хүсэн. Ийм ч учраас бид энд одоо онцгой ач холбогдол гэж хоёр улсын хил хамгаалах байгууллагууд болон цагдаа орон нутгийн удирдлагуудыг оролцож гсэн зөвлөгөө хийж байгаа. Зөвлөгөөнөөс бол зөвлөмж гарна. Энэ зөвлөмжийг бид хоёр тал хоёулаа одоо биелүүлэх юм өргүүлэх байх. Ер нь бол одоо аль аль талаасаа энэ асуудлыг ер нь одоо нухастай шийдъя гэдэгтэр бол өвжил баримтлал одоо санаа бүрэн нийлж байна. Монгол улс Орос улмааны улсын тусгаар тогтнол нутаг дэвсгэр улсын хилийн халдшгүй дарахын байдлыг харилцан гүнзгэх зарчмыг баримталж хилийн 4 аймаг 16 сумын нутаг дэвсгэрээр хил залгаж хил хамгаалтыг зохион байгуулж байна. Тиймээс 2010 оноос 360 удаагийн 704 хүн хилийн зөрчил гаргасан бөгөөд жилээс жил зөрчлийн тоо буурч байгаа нь Монгол Оросын хилчтийн хамтын хүчин чармаал хууль хяналтын байгууллагын ажлын үр дүн гэж талууд дүгнсэн байна. Одоогийн байдлаар тодорхой тодорхой саналуудыг энэ илтгэлийн явцад сонсч байна. Энэ нэгдүгürt нь орон нутгийн удирдлагтай хамтарч иргэд малчтайхаа дунд хууль сурчлах арга хэмжээг тодорхой явуулъя. Орон нутгад одоо хил дагуу орсон сууж байгаа малчт маань хилийн тухай хууль болоод бусад хууль тогтоомжийн бас мэдлэгийг сайжруулах чиглэлээр цаашлаад иргэцийн сургал сурчлагыг хамтарч явуулъя. Мөн одоо ингээд малаан хариулахгүй эзэнгүй орхисноос болж одоо хил дамсан малын хулгайч тодорхой хэмжээний өөш малаа хулгайд алдах нөхцөлийг бүрдүүлж байгаа учраас энэ хүмүүстээ бас энэ чиглэлээр сургал сурчлагын ажил явуулах ийм чиглэлүүдийг тодорхой сая ярьсан байгаа. За мөн хоёрдугаарт нь одоо хил дамнан хулгайлагдсан тохиолдолд мэдээ мэдээллийг хоёр талын хил хамгаалах байгууллагууд хууль хяналтын байгууллагууд нэг нэгэндээ шуурхаад дамжуулж ирлийн мөрөөр орж үр дүнтэй ирлийг зохион байгуулах нөхцөлийг бүрдүүлэх. За гуравдугаарт нь бол хилийн төлөөлөгчдийн шугамар
одоо үржинтэй хамтарч ажиллах ийм чиглэлүүдийг ярьж байна. Зөвлөгөөнөөр хил дамсах хууль бус үйлдэл мал уулгын зөрчил түүнтэй тэмцэх нөлөөлж буй асуудлын талаар талууд ярилцсан юм. Зөвлөгөөний зорилго Монгол Орос улсын хилийн дэглэмийн тухай Монгол улс Орос улсын хоорондын гэрээг хамтраас эхлүүлэх улсын хил дамсан мал уулгын зөрчлөөс үрдчлэн сэргийлэх таслан зогсоох гарсан зөрчлийг хамтран шийдвэрлэх арга замыг тодорхойлоход оршиж байна. Добрый день, уважаемые телезрители. Өнөөдөр амрын халдгаа. Тэгэхээр совместными действиями ПЛТО Тувалсын иргэдийн өмнөөс Монголын улс аймгийн нутгийн дэсгээр малын хулгайд тэмцэх зөвлөгөөнд хүрэлцэн зөвсөнд баяртайгаа илэрхийлнэ. Өнөөдрийн зөвлөгөө нь хурлааны асуудлууд ахиц гарна гэж итгэлтэй байгаагаа илэрхийлээ. Одоо ингээд одоо малын хулгааны асуудал одоо өчтөр өнөөдөр гарч ирсэн биш, одоо түүхээс үүсэж байгаа хүндрэлтэй асуудал болж байгаа нь батгдж байгаа нь хоёр талын хууль хамгаалалтын байгууллагын бэлтгэлээс амжилт гарч байгаа нь үзэгдэж байна. Гэтэл өнөөдрийн хууль хамгаалалтын байгууллагын харилцан ажиллагаа нь дүнгээр зөв чиглэлээр явагдаж байгаа нь үзэгдэж байна. Тэгээд энэ арга хэмжээг цаашид өргөжүүлэх ёстой гэж хэлжээ. Өнөөдрийн зөвлөгөөний гол зөвлөлт нь бол одоо хууль бус сэтгэдэйн хууль бус үйлдлийн урдсан сэргэлэх чиглэрүүлсэн арга хэмжээ болж байгаа. Бидний хууль бус сэтгэдэйн үйлдлээс урдчлан арга хэмжээ, таслан зогсох арга хэмжээ авах ёстой. Нэгдэн бол одоо хууль хамгаалалтын байгууллагын үйл ажиллагааг чангаруулах гэж байна. Хоёрд нь бол одоо орон нутгийн засах захиргааны үйл ажиллагааг эрчимжүүлэх. Тэгээд хоёр үеийн хоорондын гэрээний дагуу хуваалцсан болоо бэлчрээд авсан малын ерэн сурдлах, хамтарсан комиссийн үйл ажиллагааг идэвхшүүлэх. Хад ингээд түнчлэн тэмдэглэх нь бол одоо Оросын талаас хил удирдах газар болон Оросын холбооны улсын бүрэн төлөөлөгч болон Монгол Улсын бүрэн төлөөлөгч нарын хамтран харилцан ажиллаж байгаа ахиц гаргаж байгаа нь тэнд онцгой тэмдэглэж байна. Хад ингээд энэ хоёр хорш хил зэрэгтэй хоёр улсын адилхан занжил амьдралынхын холмос цаашид малын хулгайтай холбоотой хилийн зөрчил шууд бүгч таслан зогсоодно гэж хэлдэгтэй. Зөвлөгөөнөөр хил дамсан хууль бус үйлдэл малын улгаан зөрчил түүнтэй тэмцэх нөлөөлж буй асуудлын талаар талууд ярилцаж цаашид хамтран ажиллах талаар зөвлөмж гаргасан ба хил дамсан малын улгаатай тэмцэх тал дээр талууд илүү нэгт нэм ба хамтран ажиллахаар төлөвлөж зөвлөгөөний үеэр хамтын ажиллагааны протоколд гарын үсэг зурсан байна.